Маршал Токси зөөри 2 дахь дугаар эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдрийнхөө зочдыг та бүхэндээ танилцуулъя. Цогны арханд дүүргийн иргэдийн урлагийн төлөөлөгч, говь сайхан, бизнес эрхлэгч Нямбаяр. Сайн байна уу? Хуульч нийтлэлч Батуин. Сайн байна уу? Нийгмийн ач Монголын залуучдын холбооны гүйцэтгэлийн ерөнхийлөгч төгөлдөр нар оролцож байна. Өнөөдрийн сэдвээр бид бүхэн залуучуудын амьдрал, Улаанбаатар хотын залуучуудын одоо сүүлийн үеийн амьдралын чиг хандлага, за ерөн залууч тулгамдж байгаа асуудлууд болон за эрэг амьдралын хандлагатай одоо бас залуучуудын жишгээс бас ярилцах болно. Тэгэхээр манай нэвтрүүлэг бол та бүхэндээ танилцуулахад нэвтрүүлэг болгоныхоо төгсгөлд нийгэмд эрэг уриалга мессеж өгдөг байгаа. Тэгэхээр ингээд та бүхэн ажил сайн байна уу? Сайн байна. За өнөөдөр бас ажлын өдрүүдээр одоо цаг гаргаж ирсэнд маш их баярлалаа. Тэгээд бас нөгөө зочдоо бид нар бас ингээд нөгөө оролцуулах өмнөх ингээд бас одоо сонголт судалж оруулдаг. Өнөөдөр бол одоо Монголын хамгийн том ууган залуучдын байгууллага болох нийгмийн ачлал Монголын залуучдын холбооны дэвтэр хэрэгч төгөлдөр бол одоо бизнес эрхлэгч залуу бизнес эрхлэгчдийн төлөөлөл Нямбаяр за говь сайхан иргэдийн төлөөлөгч гэсэн одоо сонгоны ханд дүрэг бол хамгийн том одоо дүүрэг залуучууд ихээр одоо төвлөрсөн дүүрэг учраас бас орулж байна. За нийтлж Батуингээ бас нөгөө үзэл бодол залуучууд маш ихээр таалагддаг юм учраас оролцуулж байгаа маа. Ер нь бол одоо ингээд Улаанбаатар хотын дийлэнх хуамын одоо төвлөрлөн дандаа залуучууд байна. Ер нь бол одоо залуучуудад чөлөө цагаа өнгөрүүлэх газар их байна уу, бага байна уу гэдэг тал дээр таах юм юу гэж боддог вэ? Ер нь одоо залуучуудын яг чөлөө цагаа өнгөрүүлэх газар хэрэг байгаа Улаанбаатар хотод. Ер нь бол цөөхөн шүү дээ. Яг ингээд одоо юу гэдгийг яг яаж өнгөрөхөөс шалтгаалж өөр өөр байх байх л та. Гэхдээ л ер нь бол цөөхөн те. Өглөө гараад үүдгийн гүүхэд ганцхан цэцэрлэг төрүүлээ. Жишээ нь байдаг. Эсвэл бид нар замд хагаад өнөөх л нөгөө юу уулынхаа замыг дагаад гүйдэг ч юм уу. Дуугаа ундаг те. А сая бол одоо ингээд голынхоо эргээд дагаад дугуун зам ингээд тавилаа. Энэ бол бас их гоё байлээ. Бас тэргээр би унж үзсэн. За тэгэл жишээ нь өглөө эрт ингээд нэг хүнтэй уулзаад ч юм уу кофе уугаад суух гэхээр ер нь бол манайд бараг 7 цагаас онгоод кофе шүү цөөх шүү дээ. Тэ 6 цагт нэгдэг спорт фитнесүүд ч юм уу тийм заалтууд цөөхөн. За тэгэл ерөнхийдөө нөгөө залуучууд цагийг зүв боловсон өнгөрөөн гэдэг нь одоо юу гэдгийг айгүй олон төрөл байх бол байх л та. Игтэл ихвчлэн нөгөө үдээс хойш буюу оройн цагаар өнгөрөх газрууд нь маш олон болсон. Тийм. Шөнийн цагаар илүү. Тийм. Тийм илүү шөнийн цагаар ингэж өнгөрөх юм нь олон болсон. Аа номын сан ч юм уу, тий? Одоо юу гэдгийг тэр нээлттэй одоо энэ байгаа газар шиг нээлттэй одоо офисууд, шир офисууд ч юм уу. За тэгэл ингээд тиймэрхүү юм ер нь бол хомс шүү дээ. Энэ асуудал бол ер нь та бүгдээр л мэддэж байгаа бох. Аль ч. За тэгээд ялангуяа захийнхаа дүүг өдрө болох юм бол бүр байхгүй. Бүр байхгүй гэдэг хэлж баг болох. Тэгж лээ. Ер нь бол одоо миний бас нөгөө анзаараад байгаа юм. Залуучууд өөрсдийнхөө одоо энэ нөгөө үг үзэл бодлыг илэрхийлэх байдлыг зөвхөн сошиалор ингээд нөгөө нэг тавьж чаддаг. Гэхдээ яг бодит амьдрал дээр биелэл болоход одоо нөгөө шахаж шаардаад бий болгоод өөрсдөө одоо чөлөөт цагаа өнгөрүүлэх газраа одоо юу гэдэг те өөртөө хүсэл сонирхол дийцүүлж чаддгүй юм болов уу гэж бас бодоод байгаа. Таны хувьд одоо нийгмийн ачлал Монголын залуучдын холбооч нь 21 аймаг те 9 дүүрэг бүх салбартаа байдаг. Ер нь тухайн залуучуудын яг энэ чөлөөт цаг өөртөөхөө хувь хүнийг хөгжүүлэх тал дээр танай холбоос яаж ажиллаж байгаа вэ? За яг одоо бидний өнөөдөр энэ одоо нэвтрүүлэгт оролцож байгаа энэ social house гэд хамтын офис гэд байж байгаа. За энэ хамтын офисыг 21 аймаг 9 төрөлд бүгдээрээ нэг бүх бүгдэнд нь нэг нэгийг байгуулахаар хэрэгжүүлээд эхэлж байгаа. Эхнээсээ 3 4 аймаг дээр бол хийгдээд эхэлчихсэн. Заавал том талбай шаардлагагүйгээр 50 м квадрат талбайт ч юм уу ер нь бол эхэлж байгаа. Тэгээд энэ санаачлалыг хэрэгжүүлээд эхэлж байгаа аймгийн одоо намжийнхээ салбар зөвлөлийн гишүүдтэй бол маш их талархаж байгаа. Энэ үйл ажиллагаа маань одоо 2019 оны сүүлээс эхлээд хэрэгжээд их төлөвлөгцтэй явж байгаа. А энэ маань яг хөөр зөвхөн манай холбооны гишүүдэд биш. Ерөөсөө нийтэд нээлттэй. Нээлттэй байж байна. Wi-Fi интернет байж байна. Хурлын жижигхэн өрөөтэй, 10 хүний хурлын өрөөтэй байж байна. А нэг жижигхэн тайцтай байж байна, тийм. Бүх юм одоо эхний хэлжинд бол миний явж байгаа. Гэхдээ ийм одоо юу гэдэг юм? Бар, ресторан биш, тийм. Эсвэл PC тоглоомын газар биш, нэг
ганц чултх юм нэг хамтын офис тий вайфай ингээд ашиглаж суучид ажиллаа хийчих хичээлээ хийчих тий ийм офистаа ер нь болж байгаад бол сэтгэл өндөр байна. Ерөнхийдөө одоо нөгөө нэг гадраа төвлөрөхгүйгээр бүгдээрээ яг жишг адилхан офист очорч яг заавал одоо юу гэдэг энэ ийшээ ирж бишээ өөрийнхөө нутаг орон дүүрэгтнийг байгуулж байгаа гэсэн үг тий. Тийм тий бүгдээ бүх одоо залуучуудад нээлттэй шээ. Одоо энэ ч гэсэн өнөөдөр хинч орж ирээд вайфайхын кодыг аваад юм хийсч болж шээ тий. Маш их сууж болох юм аа. Болно шээ. Тий. Одоо энэ ч бас хүмүүс тийм байх тий. Цагийн дэвтэ бас төвлөрийн хилдэг дээр яг сая бас гарч ийн. Нөгөө PC тоглоомын газар гэдэг. Энийг бол зарим нэг хүмүүс бас буруугаар ойлгодог. Тэ ингээд өдөр e-sport гэдэг бол дэлхийд дээр одоо ашгаараа байхгүй. Бүр тасарсан шттэ. Тэгээд одоо чинь миний мэддэг одоо өнөө цалуус гэхэл e-sport-оор юу нөгөө K-pop юу гэдэг тэрний ашигс хэд дахин давцсан юм бэ. Энэ PC тоглоомын газруудыг тэ их зөв орчныг бүр илүү сайжруулад зөвхөн насан туршид үйлчлүүлдэг болоо залуучуудынхаа захийг зүг болсон өнгөрөх газар болоосыг гэж би бас бодож байгаа тийм одоо би солонгос тийм спорт чөлөө цагаа өнгөрүүлэх газар гэдэг шиг тийм солонгос нөгөө PC тийм room гэдэг PC дээр биш нөгөө PC-ний дагаа явж байгаа орчин биш PC-ийг дагаа компьютер дагаа явж байгаа орчин биш тийм тэрэн дээр л манайх нөгөө асуудал байгаа гэдэг шүү дээ одоо солонгос зохицуулахын оронд нөгөө нэг PC руугаа гол бургаагууд гэдэг юм шиг үү тийм тэнд чинь хүчээр авчиж суулгадаг шүү дээ ер нь бол тэгээ орчноо сайжруулад зөвхөн насан туршид одоо юу гэдгийг те солонгост бол 10 цагаас хойш 16 18-нд доош насны хүн үйлчлэх нь зогсоогод 24 цаг ажиллаж байдаг. Тэгээд нэг 10 цаг болонгод нэг юм дохио дуурлаа. Тэгээд хүүхдүүдийн бүгдийг гаргаад тэгээд насан туршидын үйлчлэлтийг одоо битээр бол хамт солонгост сурж ирсэн. PC-д хамт сурж сурд PC сурж ирсэн. Сургууль сурж ирсэн. Хажуугаар бас шоудж мод тавдгатаа гарчингуудаа за хоёул PC орчихъя те. Клаб орохгүй. PC-нд өрөөг өнгөрөөг дэмжижсэн бол зөв залуучуудын хөгжлийн төв гэдэг тийм залуу сөгжлийн төв. Залуу сөгжлийн төвийг ерөөсө бүгднийг байр савтаа тийм улсаас хийж өгөх ёстой юм шиг. Одоо манай залуучууд ч гэж одоо хуучин залуучуудын соёлын төв гэдэг одоо тэр чинь бүгдээрээ баар савар эсвэл төрөөсөн офс болчихсон гэж үүж. Энэ нөгөө залуучуудад зориулсан хаягдсан хуучин байсан барилга байгууламж бүгднийг нь буцаагаад ашиглах ёстой. Дээрээс нь шинээр юм дүүргүүдэд яг залуусын хөгжлийн төв гэдэг ингээд дотор нь секс дугуул ингээд юмнууд нь явж идэг хүмүүстэнд чөлөө цагаа залуучууд маань өнгөрүүлж идэг тийм орчин нөхцөлийг нь хамгийн түрүүнд бүрдүүлээд өгвөл үүнийгээ дагаад залуучууд тийшээ очдог. Өөрсдийнхөө сонирхлын бүлгэрээ. Гэхдээ амбуудад залуучууд хөгжлийн төв энэтэй ерөнхийдөө төстэй төвүүд биш нэлээд байдаг. Сүүлийн 6 зүйл би ажиллаж байгаа. Гэхдээ яг асуудал нь түрүүний ярьсан шиг нэг хоёр ажилтан залуус юу хариуцсан гэдэг нэг хоёр ажилтан суудаг зүгээр нэг юм жижиг өөрөл өгөх. Тэр чинь асуудал нь одоо яг энэ шиг нэг энэ орчин шиг л байж чадахгүй байгаа тал юм шиг үлээ. Кофе шафт орохоор тухтай байдаг штеп. Яг бид тэнд үйлчлүүлэгч байдаг. Тэгээ хуваараа ингээ би дааж байж болдог. Хараат бас. Тэгэхээр нөгөө нэг аймагуудыг дагсан тийм төв тийм орчин л байж чадахгүй юм шиг. Уурын асуудал. Энд бол болж байна. Улаанбаатар хотын өмч биш тийм залуучуудын соёлын төв. Энийг бүтэн залуучуудад зориулсан байдлаар нь өрөөс авах нь боё тогтчлуулаад ашиглах хэрэгтэй юм болов уу гэж бодчих юм. Яг надад асуудлаар чинь сая улсын их хурлын сонгуулийн өмнө нийгмийн арчлал Монголын залуучуудын холбооныхон вебсайтаараа тийм санал асуулга аваад 100 мянган залуучууд санал өгсөн байгаа. Нийт Монгол улс орон даяар. Тэгээд тэрнээс залуучуудад яг юу тулгарч байна гэдэгт нөгөө залуу сүгжлийн төв маш өндөр санал авсан. А тэгээд энэ санал одоо намзынхын нийгмийн арчлал Монголын залуучуудын холбооны удирдах зөвлөлийн гишүүдийн саналуудыг бүгдээр ингээд шигшиж авч жагт хамгийн олон санал авсан. Жишээлбэл одоо саяны залуу сүгжлийн төвийг Монгол ардын одоо намын өрийн хөтөлбөрт оруулж өгөөч гэж хүсэлтэй тавьсны хүрээнд одоо Оюу Эрдэнэ сайд бол тухайн үед яг аль бичсээр биеэр гардаж хүлээж аваад Монгол ардын намын өрийн хөтөлбөрт орчихсан байгаа. А энэ нь бол 21 аймаг 9 дүрэгт байгуулна гэд өрийн хөтөлбөрт орчихсан. А энэ дотроо нөгөө гэрлэх хөрмийн танхим гэж болж байгаа. А чиргэжүүлэлтийнх гэж явж байгаа. А дотроо хурлын заалтай өөрчн залуучуудын одоо чөлөө цагаа өнгөрөөж болох гэд ингээд бүр хоёр давхар дотроо ингээд ортонтой тийм бүр ортон байх. Яа, ортонтой танхимтай юм уу? Тийм дотроо тийм хөрмийн. Окей, снайс. Нэг үе бодолч бас хөрмөө ихдээ дотроо орчих заавал ашиг зардал үүрээд тах хэрэггүй болчих. Одоо би бас танд нөгөө
сүулт танаа дүүрэг дээр нэг мэдээлэл айгүй гоё мэдээг харсан л та. Яг нөгөө бүх сургууль цэцэрлэгтийн хөтөлбөрт нь оюу ухааны нөгөө ой тогтоолтын Хатанбаатар багшийн нөгөө сургалтыг нэвтрүүлэхэр болсон байсан шүү дээ. Тэр би энэ дээр нэг талах гоо штэ ярьж байгаа юм. Яг одоо сая ингээд ярьж залуучд төгжлийн төв нь ингээд зарим нь ингээд төрөөсний газар болоо, зарим нь одоо баар стрим болоо ч юм. Яг зах журмаар ажиллахгүй байгаа бол яг одоо энэ нэг цэцэрлэгт гисэн тий. Цэцэрлэгийн хүүхдүүд бүгдээрээ яг анханасаа нөгөө нэг зөв төлөвшөл хүмүүжлийг аваад цаашаа ингээд яг нөгөө тархин задраад илүү тийм бүтээлч болох тийм гайхалтай алхам болсон байлээ. Баярлалаа гэж хэлмээр байна үзэгчдийн хүмүүс танаа дүүргийнханд. Баярлалаа. Манай сонгоны айхын дүүрэг дээр оюу ухааны академитэй хамтраад энэ цэцэрлэгийн багш нарт ихний хэлжинд оюу ухааны спортч маш олон төрөл байна. Тэгээд энэ чинь оюуны ухааны академи ч одоо ер нь бол дүүргүүдээр ингээд хоойин байгуулах штэ. Хоойин байгуулах ингээд төлбөртөө дамжаа сургалтууд хийлдэг. Тэрэнд мань одоо ялангуяа одоо манай сонгоны айхын дүүргийн ч юм уу гэр оролтын амжиргааны төвшин доогуур одоо бас хүүхдүүдэд энэ спортоор хичээллэх төлөвлөх сонирхолтой ийм эцэгчүүд маш их байна. Тэд нар маань төдийлөн одоо тэгээ төлбөр төлөөд хүүхдүүдэд сургаж чадахгүй байна. Тэнд маш олон хүүхдүүд ингээд зургатаар мэдээллийг хараад ингээд сурах юм зингээд байж идэг. Тэднэрт сая бас оюухан академи Хатанбаатар ерөнхийлөгч мөн бас маш гоё тийм өгөөмөр сэтгэл гаргаад тэнд ингэж сонгоны айхын дүүргээс сонгогдсон санал тавиад манай сонгоны айхын дүүргэд одоо энэ танай оюуны спортын зарим нэг төрлийг одоо хүүхдүүдэд сурах боломж өгнө гэсэн чинь цэцэрлэгийн багш нарт бид нэр ихний хэлжэнд сургалт хийгээд өгье. Багшийг бэлдээд өгье. Бид нар одоо тэнд ингээд сургалтын төвүүд нэгээд ингээд хичээллүүлээд явхад бас одоо зардал мөнгө төвхтэй хэцүү байна. Тийм учраас зүгээр цэцэрлэгийн багш нарыг бид нар бэлдээд энэ спортын нэг төрлийг ингээд спорт төрлийн энэ төрлийг ингээд заагаад өгье. Тэгээд багш нар маань цэцэрлэгийн хөтөлбөрт энийг оруулаад суулгачих. Тэгээд хүүхдүүдэд бэлтчих. Ингэх юм бол сонгоны айхын дүүрэг даяараа бүх цэцэрлэг нь оюуны ухааны спортын төрлүүдийн хөтөлбөрийг цэцэрлэг дээрээ хэрэгжүүлээд тэгээд эн чинь тэндээс сурсан хүүхдүүд нь одоо улсын аваргад ингээд оролцдог. Цаашлаад олон улсын тэмцээнд оролцох юм уу гэдэг ийм нөхцөл боломжууд бүрдэх юм байна гэдэг. Тэгээд дараагийн шатанд хэдүүлээ явах вэ гэдэг 10 жилийн ерөнхий боловсролын сургууль руу бас хэрвээ цэцэрлэг дээр хийгээд маш амжилттай ингээд сайхан явах юм бол дараа нь 10 жилийн сургуулиудад бас багш нарыг бэлдэж өгье. Тэгээд сургууль дээрээ секц дуугуулсангай ажилуулъя. Хүүхдүүд маань ингээд цэцэрлэгээсээ сураад гараад 10 жил руугаа ороод тэнд энэ спортынхаа чиглэлүүдээр бас өндөр амжилт гаргаа сурах боломжтой болцоотой болж байгаа хгүй. Эцэгчүүд өөрсдөө маш юм дуртай болж байгаа хгүй. Бид нар ингээд хараад байдаг сурах гад төлбөр мөнгөний боломж үгээс ингээд сургаж чаддгүй юм аа. Одоо ямар гоё мэдээ одоо өөрсдөө хүүхдүүд маань зөвхөн цэцэрлэгтээ явахдаа л ингээд сураад байх юм байна шүү дээ л гэж. Одоо харин нөгөө нэг тэр дүнгэж сурж өндгийж байгаа хүүхдүүд зөв хандлах зөв одоо боловсролын суурьнд бол айгүй том нөлөөлөл үзүүлж байгаа айгүй тийм нийгэмд саяхан гарсан хамгийн одоо эрэг үзэгдэл гэж би бол харсан. Ягаад гэхээр одоо тэр хүмүүс та өөрөө ярьж байгаа шүү дээ сурах боломжтой боломжгүй хүмүүс их олон байгаа учраас боломжийн хуваарлтыг эргэдэг ш олгож байгаа явдал дахин баярлаа. Бас энэ нэвтрүүлгийн галимдуулаад бас энэ том боломжийг олгож байгаа оюу ухааны академи ерөнхийлөгч Хатанбаатар та өмнө одоо энэ санаачлалыг хийсэн хэрлэн гшүүн уучрал нартаа бас маш олон сонгоны ард дүүргийн эцэгчүүдийн өмнөөс хүүхдүүдийн өмнөөс бас баярлалаа гэж хэлэх зүйтэй байна. Баярлалаа. Энэ одоо бас би бас нөгөө үзэгчтэй хандж хэлэхэд энэ сонгоны ард дүүргийн одоо хүмүүсийн маань хийсэн энэ их эрэг санаачлалыг дэмжиж тэр дүүрэг хороонд амьдарч байгаа бол үр хүүхдүүдэд яг энэ зөв боловсролын суурийг тавиулж бас эрэг холбоотой сайн ажиллаад одоо тий сайн суралцаад үр хүүхдэдээ ч гэсэн хамгийн одоо дээд боловсролыг олох эхлэл болгож байгаа нь бас таа бүхэнд маш их баярлаа. За би одоо нэг ийм асуултын хариулт нь олдохгүй нэг асуулт асууя. Манай нэвтрүүлэгт чинь сая одоо хуучин нийтдээ нэг 15 дугаар сая нэг эхлээд нэг дугаар явсан. Маш олон хүмүүс холбогддог боллоо. Өдөр нутагт одоо үздэг залуучууд их олон байдаг юм байна бас. Одоо нэг юм байна л да. Эрдэнэ татрыг жишээ авал Эрдэнэ үйлдвэрлэж байгаа залуучууд нь ажилт байждаг тий. За жишээлбэл одоо өмнө нь оюутлахаа онго тэнтэй ангиа ажилтдаг. А би өөрөө одоо нэг Улаанбаатар хотын бас унган хүүхэд одоо ингээ анзаараад тахаар уучлаарай үзэгчтэй. Одоо анзаараад тахаар бас нэг ажилгүй залуучууд айгүй их байна.
Тэгээ тэрийг дагсан одоо ингээд нэг юм буруу одоо гаж зүйлүүд их нийгэмдээс бий болдог болчих. За энэ Улаанбаатар хотод байгаа залуучууд яаж хөдөлмөрлөх ёстой юм бэ? Одоо жишээл над руу яг Улаан цаа тийм бичиж авах. Сүүлд одоо яг Эрдэнэ татын тухайн үеийн зэрэг дараг одоогийн хурлын гишүүн батлууд оролцож явахт бол Эрдэнэ үйлдвэрийг дагсаа одоо тэр хөгжил инновацийн төв те залуучуудаа хандаж ийм хийдгээ. Гэсэн тэндээ тэгж явах Улаанбаатар хотод одоо ийм ажил хийхээр ажил олддоггүй. Тэгсэн хэрнээ одоо ингээд ажлын зар жишээлбэлгүй харахаар ажил байгаад байдаг. Тэгээ одоо бас яг дигитэлч хийж байгаа юм шиг ажилгүй мөртлөө одоо бүх төрлийн машин те. Тэгэл ингээд завтай бүгдэрлийг нэмээд төвчрөл үүсгээд тэгээ анзаараад тахаар одоос нэг юм сошиалын нөгөө нэг хэрэглэн дээрээ бид нар бас дүнгиж хэрэгэлд сурч л байна л та тий. Тэр нэг нь юм нэг давалгаа хийчихэнгүүт тэрийг дөөрэй гал ингээл нэг өдөр хоног арах цааш явчихтал өдөр өнгөрчөөд байгаа юм шиг санагдаад байна. Тэрийн залуучууд одоо яг хотод байгаа залуучууд яах ёстой юм, яаж хөдөлмөрлөх ёстой юм тий. Энэ тал дээр та бүхний үзэл бодлыг бас би сонсомоор байна. Танаас эхлэе. За одоо нэр ажилгүй залуучууд маш их байна. Одоо яг нэг гоо чинь хэлдгэр бүгдээрээ нэг машинтай л байна. Бүгдээрээ машинтай нэг гар утастай машин дотроо суугаал ингээд өдөр одоо яг юу хийж гэн тэгээд ингээд л явж байна. Тэгэл гадуур маш ажлын байр байгаа юм маш их байна. Тэгэл хүмүүс одоо тэгэл би өөрөө бас бизнесийн салбарт юм хийжсэн. Ингээд л ажил олдох ажиллах хүчин хайхлаа ерөөсөй ажилхан олдох хол байна. Ийм байна. Гэхдээ намр нь болохоор ажиллах яа самранд явчдаг ингээд залуучуудын маань ингээд тэгэл 14 хоног хад хайч явчихвал 14 хоногийн дараа юу ч болохгүй юм шиг буцаад хүрээд ирдэг баг шинэ юм ингээд залуучууд маань өөртөө бас айгүй тийм хариуцлагагүй л дээ хариуцлагагүй ингээд ингээд юм ингээд хандлага нь айгүй буруу тий маш их одоо дүүргийн хөдөлмөрийн мэрэж дэрхэд маш их ажил юм тэнд ерөөсө гэж хороо болгон танилцуулаад ингээл зар өгөөл байгаа боловч ирж байгаа юм айгу цөөхөн ирсэн нэг нь хэд хоног хийгээд тэгээд л бас хаяал явчихдаг. Үсэн нэг юм залуучуудаа бас ингээд жоохон хариуцлагатай юмд байдаг. Юмд хандлагыг нь бас жоохон бас өөрчлөлмөр байгаа. Энийг одоо тэгээд бас яаж өөрчлөх вэ гэхээр бас л одоо нөгөө төр засгийн бодлого энэ залуучууд зориулсан бодлогоч байт юм уу. Ажлууд тодорхой ажлууд хийх ёстой болов гэж байна. Дээрэсний хөдөө орон нутг руу ингээд амьдрах одоо яг Эрдэнэ рүүгээд л үйлдэл бараадад амьдарч ийн гэдэг чинь тийшээ амьдрах орчин нөхцлүүдийг сайжруулах энэ орон нутгийн хөгжлийг л бас илүү хүн ингээд бүр өөртөө хүсэж очиод амьдардаг тийм орчин нөхцөлийг бас сайжруулж орон нутгууд маань бас аймагуд маань илүү гоё хөгжөөсөл гэж бодчих. Тэгэх юм бол нааша хотод ирж ингээд дэмээс илүү үзэж явах орон тэнд амьдарч болж байна. Ажилгүйдл гэхээр надад хоёр үндсэг байна. За. Нэгдүгээр ажилгүйдл гэдэг чинь дотроо ямар төвшний хүмүүс ажилгүй байгаа ингээ хуваагддаг шүү дээ. Тэгэд боловсралтай одоо та нарын түрүүний дурдсан шиг машинтай хис хүрээд ажилгүй сууж байгаа юмсаа. А ажил хийх нь өөрөө ажилгүй байхаас илүү эрсдэлтэй юм төвхтэй байгаа болохоор ажилгүй байгаа юмсаа шүү дээ. Би ч гэсэн яг үнэндээ ажил хийдэг хүн боловч би эрэгтэй байгаад сарын барилга дээр өдөр болон 30 хоног хүнд ажил хийгээ сарын 500 мянган төгрөг авсан бол би хийхгүй. Яг тэгвэл хийж байгаа ажил авч байгаа цалин хоёрыг тэгээд тэр дунд эрүүл мэндээр учирч байгаа, тэгээд гэр бүл дээр учирч байгаа бүтэн цаг өдрийн ямар шувын амьдрал уу тэгээд тэгж байгаа үнэлэмж хоёрыг харах юм бол энэ хоёр дээр залуучууд дандаа ч бас тэнэг байдаггүй. Жохон дүмгэх нь наагурч гэсэн ерөнхийдөө бас энэ нөгөө хувилбаруудыг бодчих л байгаа шүү дээ. Тэгээ хийхгүй гэж болно. А эсвэл угаасаа тэнцэхгүй байгаа гэж бодлоо тий. А эсвэл бүр нөх хүнд чинь боломж олон мэдлэг боловсрал ч юм уу мэдээлэл юм гээ хүрээ ихсэх тусам тэрийгэ дагаж ирдэг юмнууд байдаг штэ өгөөчүүд. Тэгэхээр одоо сонгоны хайрхан дээр ч юм уу баян зүрх дээр хөдөөнөөс ирсэн сонгоны эцс дээр баян зүрхийн эцс дээр задгаад амьдарч байгаа. Тэгээд 8 дугаар ай 4 дугаар амьд төгссөн юм уугүй юм уу бичих үсэг мэддэггүй юм уу хотод хинээч танихгүй. Тэгээд ирсэн залуус хаана яаж ажил хийгээд юу тийм мэдэхгүй л байгаа шүү дээ. Гэх мэтэр ингээд тус тустай англилтаа байгаад байгаа. Тийм болохоор ингээд тэгээд ингээд гэж шууд нэг одоо төрөний ярьсан шиг бол би бол хэлмээргүй байна. Тэгэхээр нөгөө үндсэндээ талыг нь ойлгож болоод энэ ажилгүй байгаа шалтгааныг талыг нь бас шүмжилж болоод байна. Тэгэхээр дандаа ажилгүй байгаа шалтгаанууд ч юм нөхцлүүд ялгаатай учраас энэ нэг ялгаатай юмыг нь анзаарсан тус тустай бодлогууд л байна уу гэсэн шүү дээ. Одоо би найдын нэг судалгаан дээр орчихсон Улаанбаатар хотын
гендерийн нөхцөл байдал гэдэг нэг судалгаан дээр ажиллаж байсан. Тэгэхэд ажилгүй байгаа зөндөө олон эмэгтэйчүүдтэй уулзахад олдж байгаа ажил нь хотын төвийн ресторанууд гэж байгаа. Яг бол үйлчлэгч, зөөгч, цэвэрлэгч тэр хүнсний бэлтгэгч хийж байгаа. Ресторануу шөнийн 12 цаг хүртэл ажиллана. Тэр эмэгтэй 12 цагт ажилд тарлаа. Баян зүрхийн эцэс рүү, сонгоны эцэс рүү, улаан хорн зүүн саллаа, тэ лагруудын эцэс рүү нөө задгаад байгаа. Унаа байхгүй, автобус байхгүй, аюулгүй байдал байгаа байхгүй. Өглөө эрт ирэхэд байхгүй. Ийм мэд жижигэн шалтгаануудаас бас ажил хийхгүй зүгээр халамжаа аваад байж байгаа юмс байж л байгаа. Тэр ингээд зөндөө олон шалтгаан байгаа даа, тэ. А би тэгтээ та нарын хэлсэн нөгөө нэг сэлгүүцэл ингээд сошиал давалгаанд хэцүүрэл байж байгаа хэсэг бүлэг хүмүүс байж байгаа бас итгэдэг. Тэгвэл энэ сулгааны үндэстэй гар харагддаг. Зөндөө олон баг. Ба хаа сулгааны үндэстэй харагддаг учраас сулгааныхаа дүнд итгэж байгаа гэсэн утгаар хэлж байна л да. Миний хувьд бол яг залуучууд саяны хилдэг одоо бас зөвлөлтөөр янз бүрийн шалтгаантайгаар ингээд тий одоо бүр тэр хол байгаад ингээд жаа. Гэхдээ ер нь бол манай залуучууд би 20 жил одоо яг хоорон бизнес эрхэлж байна. Автоулаас эхлээд караоке тий компани бүх юмыг би нилээд олон төрлөөр бизнес эрхэлж үлдсэн. Төмс хөдөл тарьж исэн. Одоо ч тарьдаг л да. Тэгэл ингээд түмсэн одоо юу гэдгийг ажил байгаад идэв би бүх төрлөөр нь ингээд хангай гэдэг тийм жишээ нь одоо өнөөдөр ч юм ямар хэдэн төрний цалинтай болсон байна мэдгүй автугаал бол сая 500 мянган төгрөгийн цалин аваад ээлжийн ажиллаж хэвэл байдаг хөө. Ирээд 7 хоноод туслах ажилтнаа дооцолн сая 500 болсон одоо шин. Ирээд 7 хоноод 14 хоноод тэгэл одоо нөгөө аванз бүксөр цалингийн хуваагаал өгдөг. Тэгэл цалингаа аваад маргааш нь ирдэг. 7 хоног ирдэг. Яасан бэ гэсэн чинь яах нөгөө залуу хүн байна да гэдэг шиг тэгээд нөгөөд өгөө өд чинь цалингаараа наригдсан ингээд алах болчихдг. Тэгээд нөгөө нөхдүүдийн чинь ихэр нь одоо эцэг их нь байгаа биш. Заг зодох хэцүү. Бараг энэ ч гэсэн нөгөө гууж говшчиж ирж нөгөө ажлаа хийж өгдөг. Манай залуусын өөрсдийн сэтгэлгээнд байна. Би хөдөлмөрлөе. Би энэ компани эд эснэ болъё. Тэ би энд компанид ажиллаад би тийм өсөж дивжэл би энэ компанид захирал болё гэдэг сэтгэлгээ байдгүй. Нэг ашигтай бизнестэй би ингээд битүүр хамтраад ингээд явж хагаад энд нэг гурдахч хүүхдийг заагаад ингээд хүл гарыг бүх бизнесийнхээ юмдыг ноу хауыг заагаад тэрийг олохын тулд би маш олон эсвэл амссан байхгүй. Тэгээд тэнгүүд бүгдээрээ захирал болох дуртай. Тэгэл ингээд байж байгаагт хэдэн сарын дараа ч юм уу жилийн дараа нөгөө нэг ажилласаа гараа явцсан бата төрчд болмоо ч яг адилхан бизнес эрхэлчихсэн. Тэгэхэр чинь яах вэ гэхэлэр тэр хизээч би энийг өдөө зэрэгтэй авчирсан бол энд чинь маш олон хөрөнгө оруулалт риск хийгээд ингээд энэ өдөө зэрэгтэй авчирсан баг тэр дөнгөж сурсан хүүхэд хизээч дахиад тэр бизнес амжилт болтгох байхгүй. Гэхдээ нөгөө нохог хаа бүгд ээж ин гэдэг чинь ингээд нэгнийхээ бизнес үсрээл ингээд ийм бишээ залуучуудаа хэдүүлээ нэг компанийхаа эд эсэн болоод тээ зүрх судсаар чин тэр компани урсдаг болж инж Монгол улс хөгжнөө. Би бүр тэрийг хандуулчихсан юм уу тээ. Би ажилтны залуучуудаа би бүгдэнд нь хэлдэг байсан. Чамаас энэ компани өөрөө үнэлдэг шүү. Чиний судсаар чин тээ энэ урсчиж тэгжиж гоё болно шүү чи. Би чамд цалин өгөхдөө хүртэл урамтай өгнө штэ гэж хэлдэг. Сэтгэлгээний ядуурлын талаар ном уншаад тэрэн дээр тгсэн чинь номч байх хэрэгтэй судалгааны юм л да. Тэгсэн чинь сэтгэлгээний ядуурл гэж юу хэлэх вэ гэсэн чинь нөгөө бид нар юм бодохгүй аах, тэг ном уншихгүй аах энэ төргээл арай гэгээлэг төвшнөл яриад байдаг гэжтэй би хувьдаа. Тэгсэн чинь сэтгэлгээний ядуурл байгаа орчиндөө дасан одоо юм да. Зүгээр тасчих. Тэрэн дээр энэс илүү зүйл байдаггүй гэж тасчих. Одоо гэр тэр яг тэр ном дээр тгсэн л да хоёр хөрш айл байхаар нэг айл нь хашаа нуухай тий одоо монголоор бол хашаа нуухай угаацаа ингээ гарга асахчдаг нөгөө нэг модон айл нь өмхий самхаатайгаа нөгөө айл нь зүг зүгөр үйждэг а тэгээд халамжийн асуудал байж тээ зарим айл нь хүүхдийнхаа тавь 100 мянгаар чим хоёр хүүхдэд амьдрч болоо тий нөгөөтх нь 100 мянгаар амьдрч болохгүй гэдээ ашлаад идэг а гэтэл эн чинь нөгөө нэг сэтгэлгээний ядуурлыг харуулдаг иннес илүү юм байж амьдрал байж болохгүй иннес л боломж байж болохгүй эсвэл би өнөөдөр тэ 1000 төгрөгийн талх иддэг бол маргааш тэрэн дээр нас төрхэд идчихдэг
болдог амьдрал байдаг гэж сэтгэхэ болоод байгаа сэтгэлгээний ядуурлал гэдэг юм байна л да. Тэгээд залуучууд ихэнх нь ийм юм руу ороод ирэх юм бол ингээд нийгэм сэтгэлддэг гэдэг. Тэргээд гэсэн чинь жоохон адилхан санагдаад байгаа юм. Ном уншихгүй болоход нөгөө хуучин чи одоо ингээд нийгмийн юугаад байгаа утсгараад ирсэн гэдэг. Дандаа нэг жижигхэн шар мэддэ уншдаг ингээд ерөөсө бүтэн ингээд хуучин бол одоо утс байхгүй учраас ингээд нэг ном ихэлсэн бол одоо дуустал нь уншвал тэнчэнэс маш олон юмнууд авдаг байл шээ. Одоо ч нэг тийм бүтэн юм уншдаг яадаг байхгүй. Одоо баг мэдээгээ бүтэн ойлгодгүй л ингээд давлгаалдаг нэг тийм л болчихлоо шээ. Нөгөө Facebook-ийн нэг постыг хүн сонирхолтой үгүй байх эсгээс нь болоод нөгөө хэдэн секундын дараа скрол хийдэг гэлээ. Тийм уншихгүй бол 5 секунд сэлгээний ядуурлал болчих. Хараад тэр 3-5 секунд дотор хүн хэдэн үг унших уу? Тэгэл шууд дараагийнх нь явдаг. Нэг урт нэг 100 үгтэй ч юм уу байх юм бол ер нь хүмүүс ингээд явчихдаг гэдэг байна. Уншдаггүй. Ер нь дуусах чадхаа болцсон. Ягаад гэвэл тэр цаана нөгөө мэдээл маш олон мэдээлэлүүд байж байгаа. Тэгээ нөгөө өөрт нь хэрэгтэйхээс илүү хэрэггүй юм илүү нөгөө сонирхолтой байдаг. Алаа хэдэм юм багы талд юу ч үгүй тийм. Нэг тиймэрхүү юм байхаа илүү сонирхолтой болоод тийш гэдэг юм. Одоо би юу штэ? Юу санагтаад байна штэ? Нөгөө зарим нэг хормоо ат сүссэн ч юм уу янз бүр жижиг сажиг махан дээр ингэж яваад цаа юу гэсэн мөртлөө ингээд том улс орны хөгжил одоо хотын хөгжил ч юм уу те юу ч үгүй нэг одоо хандлтан байдгүй штэ. Тэгсэн чинь миний бодлоо шалтгаан зөв хүн ярь чадах мэдэх чадах юмдаа л оролцдог. Чадах юм байна. Хоб азах юм илүү сонирхож байна. Тийм дэлхийд аяраа тийм Монгол тийм. Батлуулаад байгаа сэдвүүд нь өөрийнх нь чадах сэдв байгаад байгаа. Төрөний хэлтэн нөгөө нэг ойлгохоор хоб азах чадахгүй л байгаа. Төрөний хэлтэн тэр 500 мянган төлөөд барилга дээр барилга өвлөгчийн хийж хиймэргүй байна гэдэг тэр би нэг юм бас боддтой. Энэ ажил олгогч тий олгогчд болон энэ мэрэгшүүлэх сургалтын төвүүд болон ажиллаж байгаа эвлэрхийлж байгаа залуучуудыг холбоод нөгөө мэрэгжлийн өрлөгч нь болвол 500 биш 5 саяг авдаг байхгүй юу? Аа. Тийм тийм гүйцэтгэлээр авдаг. Тийм. Мэрэгжлийн өрлөгч нь бол 500 лаа. Тийм. 500 мянгаал авна. Нэрээ би юу ч ямар төлөвлөлт юм хийж чадж байгаа юм бол одоо өнөөдөр ч юм. Тэгэхээр энэ хангалттай өрсөлдөг юм болсон. Энэ гурвын холбоосыг яг одоо юу гэдгийг тий ажил олгогчоос сургалтын төлбөрийг гаргуулад аа. Тий энэ А гэдэг ажил олгогчоос сургалтын төлбөрийг Б гэдэг газар руу төлүүлээд Ц гэдэг нөхрийг тэнтэн сургуулаад бэлтгэж аваад энтэй удаан хугацааны турш ажиллах ажлын байрыг гаргаад өгдөг. Дээрээс нь цалингаас нь судагчдаг. Энд нэг хүн мэрэгдлийн үнэлгээтэй болоод ингээд ажилтай болчдөг. Энд бол байнгын ажил тэнтэй болдог. Энд сурагчтай болдог. Энэ холбоосыг л бол нэг гоё ингээд хөгжүүлээд өгүүлэх болмоор юм шиг санагдаад. Өдрийн төвүүд ийм тэрийг л маш Тэрлүүл ихээр одоо ихтэй сургуульд биш тэрлүү очиж сурдаг. Наад төвчлөл би гой жишээ аасан. Шива Овагийн жишээ. Шива Ова урхаа шин цагийн илгээлтэд эзэдгээд гэсэн чинь одоо ч 10 жилийн өмнө, 8 жилийн өмнө гээд 3 жил дараалаад Эрдэнэтийн нэг уулуурхаа сургууль биш нэмсүүт. Тэндээ гэрэлцсэн дээр нэг ангийнхныг 32 хүүхэд шууд нэг хавар авчицсан. Одоо тэгсэн чинь 11 жилийн дараа тэрнийх нь 18 тэндээ ажиллаж байгаа. Тэгээд тийм төгөөд манай хүмүүс 300 мянган залуучууд ил тэгмээр байна та. Яг би ийм юм байлаа. Та эдээс. Одоо та эд чинь бол одоо манай Батөрнөх чи гэр бүлтэй юу? Гэр бүлтэй. Аа за. Тэгвэл би энэ гурыг их сайн мэддэг учраас нөгөө хариуцлагатай эцэг, хариуцлагатай одоо айл олон тушаал хашдаг. Бага байдал амьдралаар одоо үлгэрлэн дүүрэл үзүүлж байгаа учраас одоо энэ яривал одоо эрг юм ярьдаг гэж бас хөргөл юм ярих гал байна л да. Одоо чинь сая энэ Хонконгийн Хонконг хятадаас салан тусгаарлалтмаар байна гэдэг тэр нэг аяныг өрнүүлсэн залуучин жишээ 22 настай тэр Жошуа гэж залуу байна. За нэг бүр тэрнээс доошо жишээ явуулаад тэр дэлхийн дулаалын эсрэг яваадсан Давсын сая эдийн засгийн форумд ордог Грета Тунберг гэл эмэгтэй байна. Тэ би зүгээр манайх бол яг нөгөө баялаг түүхтэй улс тэ улс улстай бас нэлийн дэлхийд тэргүүлж явсан түүхтэй улс. Одоо хамгийн харамстай зүгээр миний харж байгаа хандлага одоо их урт ярих гээд байна. Яг та бүхнээс асуулт авах чинь учраас. Одоо яг ингэ ширэлдэг, уншдгүй ширэлдэг 15 секундын яг ой санамжтай. Яг 15 секундтэй таарч юм аарчл скролдаг гэдэг аахгүй. Одоо маркетингийн байгууллагууд чинь зурчлагаа гэн хийж чинь. Сая яг бизнесийн байгууллагын нэрийг хэлээ яг үлэн бай гээл те. Тэгэл үлэн байгийнхаа араас салфетгний газар олон ба гээл те. Тэгэр энэ нэг ийм нэг сэтгэлгээний хөвд ийм мухартаа тий сэтгэлгээний хөвд ингээд мухартаа тий
энэ тэнэглэл дундаа ингээд бид нэг тасаад байгаа хөөх. А бид хэд бол өөрсдийнхөө өрөөнд өөр юм ярьж байгаа ч гэсэн маск гэж би ярьмааргүй. Тэр хэсэг бүлэг залуучууд бол яг энэ тэнэглэлдээ тасцсан. Нөгөөдөл нь шоколад ч байгаа юм шиг байгаа хандлага хараад байж байгаа юм. Харамсаад байдаг. А манай нэвтрүүлгийн үзэд заавал сая сая үзэгч үзэх алгүй ч гэсэн тодорхой хэмжээний 10 20 100 залуучууд манайхыг үзээд яг ийм юм олж авлаа. Баярлалаа гэдэгт би бол баярлдаг. Энэ нөлөөлөл цаашгаа ингээд иргэн нөлөөлөл хандлага тогтоогоос гэж би хүсдэг. Та бүхэн бол өөртөө бол яг хувийн амьдрал чинь бол гадаа дотоод сурж исэн гэж ярьж байна. Энд ингээд угаач хийж байгаа дото төмс тарай төмсний цаашгаа ингээд те ахаад өдөө үрсэн гэж ярьж байна. Тэгэхээр энэ хөдөө орон ялангуяа манай нэвтрүүлэг хөдөө орон нутгийн цуга залуучд аяг хүздэг. Энэ хүмүүс чинь инспирэшнл те сэтгэлийн хөдөлгөх юм түүхээс ч юм уу те амьдралынхаа одоо би яг л энэ үед ийм юмнаас суралцсан шүү. Одоо жишээл би манай одоо социологийн багш одоо бараг эцэг гэж яригддаг гом гэд багш маань байдаг. Би ч бас нэг юм ядаргаатай ойтл байсан л да янз янз юм асуувал. Тэгээд надд ингэ жилжсэн баг. Би өөр хөндлөлт ба төвний сөрөг нөлөө гэдэг сэдвэр диплом бичих гээд. Тэгсэн манай багш бичсэн текстнийхээ текстэнд ач холбогдол авах гэж чи ийм юм бичиж байгаа бол гутам шиг урж байгаа. Монгол шиг юм нийгмийн харилцаанд хүмүүс нь хаалттай хүмүүс чи өөр хүмүүс хөөгөн болгонд орох чи ярилцсан. Өөр хүмүүс хөөгөн болгонд чамтай ярих юм. Яг өөр хүмүүс хор ширтгэн олдохгүй чи ийм хогийн юм ичдэг гэл. Миний цаасыг ураал. Тэ надад хэлчихсэн баг. Тоо статистик ярьж байгаа. Тоогүй юм хийвэл тоогүй юм болох. Тоотой харьцаж авах юм бол тун айтайхан л юм болно. Тоогүй юм хийвэл тоогүй юм болно. Гэл тэр юм ерөөс мартдаг. Тэгэл одоо нөгөө багшийнхаа одоо манай багш бурхан болсон. Тэр би бас одоо нөгөө төрүүний буцаад сэдвүрүүг арах сонгон найрхан дүрэг дээр би тэр оюун ухааны академитай хамтарсан үйл ажиллагаанд бол үнэхээр их баярласан. За үзэгчдээ сурчлаа гэж яриад байгаа гэдэг ч байгаа юм биш. Хамгийн гол нь тэнд байгаа залуучууд одоо нэг юм манад бас зарим юм дэ системийн алдаанаас болоод одоо чинь ингээд би та дөрөв жишээл манай одоо дөрөв тавлаа одоо ахд өвөлээ гэж бодъё. Түүнд гадаад байгаа хүмүүс ч нөгөө нэг залуучууд нь хямрал нүүрлэхээр айгүй хямрддаг гинэ. Ягаад гэвэл аав ээжээсээ тустаа яваад өөр хотод амьдраад өөрөө өөрийгөө тижигээд өөрөө өөрөө байранд амьдарч байгаас одоо чи та миний том ах хөл гэхэ зам говь ахтараас очихныг цанцын аваа дагтлын аваа да. За нэг баяр ахын точны хоол өгтэй да. За уян гарагч махчанж байгаа гэж нэг махчанж идчихэ. За ингээд төгөлдөр ах за хитэн төрөг байгаа юм чи төгөлдөр хасна хитэн төрөг салгын гэсээр байгаа. Яг залуу хөтлмөрдөг насан дээрээ залуугаараа хөтлөд байгаа байхгүй одоо. Миний жишээ бол яг би нэрийг хэлмээргүй. Маш олон тийм найзууд байна. Аа хүмүүс сурахгүй. За мөс дорно. За мөсөөс гарлаа. Гадаад очиж амьдрий. За солонгосоо чар ажиллая. За одоо нэг австрал явдаг. За одоо нэг австрал очиод өөрийгөө олно гэвэл одоо тэгээ бүр хоёр хүүхдтэй сургууль төгсөөгөө тийм залуучууд байгаад байна. Тэгээ энэ нэг таа хүн бол одоо нийгмийн бас сурчсан залуучуудын нэг учраас би түрүүлс судалж нэвтрүүлэхтэй хүмүүс оруулдаг. Сор болсон хүмүүс учраас одоо энэ дээр нэг юм өдөөч жүхэл хэрэгтэй залуучууд. Яагаад тэгэхэр энэс үүдэл одоо гин тэрэг за эцэггүй хүүхдүүд олон байна, өрх толгоос ихчүүд олон байна ингээл хар муха зүйл зөндөө байна. Тэгэхэр одоо нь ургаж өндөж байгаа залуучуудад өөрсдөө хувийн амьдралаас за миний дүнэр одоо ингээрээ тэгэрээ гэдэг ингээд нэг зөвлөөч. Тэгээ хүндрүүлж бүр л авшруулж байна шүү. За ер нь ийм байт юм а ингээрээ тэгэрээ ч гэдэг юм. Одоо төрүүний энэ оюун ухаан бол айгүй гой кейс байгаа байхгүй. Яагаад тэгэхэр заавал түр хэлээд чи нэг нэг нэгэ дөөрэдэг. За энэ төлөвдөр ажиллах байгаа юм шин. Нямбар ажиллах чи би ажиллах яах вэ? За энэ хоёр чи одоо офс ажиллах чи би офс ажиллах бол болохгүй гэдэг. Өөрөө ингэ гарын урд дуутай юм шүү дээ. Тэгсээр нэг одоо фейсбુક дээрс ингэ сэлбэр чин залуу мөртлө хүмүүс утсын дугаар ингэ сэлбэр хийгээд машин дээр тавьдаг юм юм ийг л амжилт олсон ч хүмүүс байна шүү дээ. Тэ? Одоо өрх толгоос ганц би аавуу тэгэхээр хууш өрний одоо жишээлбэл цэх нэгэд гурван салбар нийц чим хүмүүс байгаад байна. Тэгээ та бүхэнээс өөрсдөө салбар салбарт амжилттай яваа учраас яг нэг юм сэтэл урам өгөх юм л ярилмаар байна. За танаас эхлэе. Та бол одоо гадаад дахь сургууль соёо төгссөн. За нэрийн хэлээ яг том топ топ сургууль төгссөн. Тэгэхээр яг өөрийгөө дайчилж одоо өдий хүртэл хөдөлмөрлөхтэй энэ залуучууд дундаа бас одоо энэ чинь манлалж явна шүү дээ. Тэгэхээр ер нь ийм л юмыг сураараа ингээрээ тэгэхээр би бол жишээлбэл математиктаа жоохон таар уусан гэх харамсдаг яа одоо. Тэгээд одоо санхүүгийн бодлолууд тийм яриач. Тийм би яг нөгөө
10 жилд Америк руу явцсан. Тэгээд Америкт очиод Америкт амьдэрсэн байхгүй. Тэгээд Toast Family буюу нөгөө хүлээж авсан айлд амьдэрдэг. Тэгээд одоо тэр айлд яг амьдраад байж хэв. Энд биш их сургууль биш шүү дээ. Тэрнээс өмнө зүгээр нэг айлын нэг хүүхэд, хоёр дахь хүүхэд нь бол очсон. Танихгүй айлд. Тэг танихгүй айлд анх удаага царийг нь харж байгаа шүү дээ. Тэгээд очиод тэр айлтайгаа амьдраад жил амьдэрсэн. Тэндээс яаж исэн мөхөр тэр айлын хүүхэд надаас 5-аар дүү хүүхэд байсан. Тэгээд яг бүгд л тийм байдаг л да Америкалуу. Ер нь дараа нь ингээд олон жил амьдэрчих тийм байсан. Тэр хүүхдийг багаас нь 7 хоног ч чамд аав ээж нь тэнд дөрөвгөн. Тэгэл болоо. Тэргүүрээ чи бүргэр аваад идэх юм бол дууслаа. Харин сар цуглуулах юм бол чи одоо юу гэдэг PlayStation авах гэдэг юм тийм. Би зориг ингээд өгдөг. Тэг би 15-тай байсан. Тэр хүүхэд 10 настай байсан байна. Тэгэхээр 10 настай хүүхдэд тэгж өгдөг байсан. Би тэгээд тухайн үед л өөрөө өгж бодчихсон юм бол яасан горгор ээж аав нэрвэ. Тэ одоо Монголд бол тэгэн штэ хүүхэд нь инглээ авилаа хэлэг. За авч гэнэ төрсө өдрөө ингээл тэ. Шууд ингээчлэх гэж юм уу. Тэнд яаж исэн мөхөр чи нэг л аавн тэ. Би чамд өдөрт 1 доллар өгнө гэж явж байгаа хөө. Жишээлбэл тэ. Тэ тэр хүүхэд чи 1 доллараар хот дог аавд ичвэл дуусчихна. Өдөр болго идэл ах юм бол тэгэл дуусчихна штэ. Тэрийг маш багаас нь сургаж хүмүүжүүл. Яаж амьдрах юм тэ. Тэгэл бусад бүх хүүхдүүд бүх айлууд яг тийм. Тэгэд чи өөрөө хот тэр идэх юмтай өдөр бол авч идэх байх юм бол найз чинь улам гоё юмтай л болоод байгаа байхгүй юу? Ягаад гэвэл нөгөө найз нь ингээд хатгалаад байна шүү дээ. Тэгэхээр хоорондоо өрсөлдөхийн тулд тэр хүүхдүүд чинь нэг нэгэнд ерөөсө баярхаад байгаа юм байхгүй юу? Ингээд хатгалах юм бол ингээд би илүү сайхан байх юм байна гэж ойлголцчихсан. А тэр ч утгаараа багаас нь өөрт нь сонгогдсон боловсралыг олгоод тэр хүүхдүүдийг бүр юу 15 6 таа байхад нь хичээлийн хажуугаар нөгөө Макдоналдс ажилуулчихдаг байхгүй юу? Тэгээд нэг хамгийн доод цалин авна шүү дээ. Одоо part time job. Тэгээд олон цагч ажиллахгүй. 3 цаг өдөрт хичээлээ тагаад 2 цагч юм ажилчдаг. Тэнд очиод ширээг нь арчиж шалын нугаа. Тийм хүнд нөгөө мэрэгчлээ ажил ерөөсөй хийхгүй шүү дээ. Тэгээд нэг цагийн 5 доллар авдаг. Тэгээд тэр хүүхдч өдөрт 10 доллар аваад байна. Ингээд явсаар хагаад нөгөө хүүхдч нэг мэдхэд нөгөө их сургуулийнхаа tuition тэгээд төлбөрийг олцсон ч юм бэ. Тэгээд scholarship аваад энэ нөгөө тэр хүүхдүүд ерөөсөй ингээд ээж аваахаа санхүүгийн нөгөө энэс бүр гарчиж байгаа байхгүй. Тэгээд өөртөө гаргаж чадчих. Тэгэхээр юу хэлэх гээд байна вэ? Монгол залуучууд чинь одоо саяны чиний хэлбэртэй ингээд оо ах бага юм чи ах дээр очиж болохгүй л очиж хажууд нь ингээд тэгээ ах хэлж байгаа нэг чивэл чи тэгээ болчихдээ ингээд эсвэл нэг ахынтай амьдар чи нэг газар бай чи гэдэг. Энэ яаж нөхөр яг нөгөө бид нар чи өөрсдөө нүүдэл чин тэгээ дээрэс нь нөгөө нэг юу байхгүй нөгөө илгэсэг тотно. Тийм. Үгүй гэжэлж чаддггүй. Үгүй гэж хэлчих юм бол нөгөөд чи ойлоо гамд явчих ингээд. Барууны орон ч юм уу босоод одоо Японы солонгосч гэсэн бид нарыг айдлах юм тийм. Тэр хүн өнөөдөр нөгөө нэг тийм бүр дээр үе юу гэдэг шүү дээ. Хүнд загас идэх хоолын тий загас өгөх биш, загас барихыг зааж өгөө гэдэг шүү дээ. Өөрөөр тий өнөөдөр идэх загасыг өгөхтэй болно биш, загас барихыг зааж өгөх юм бол насаар нь дэж яана гэдэг жааш шүү дээ. А тэр шиг яаж сахилах баттай байх вэ? Чи энэ манай дүү маань яаж одоо нэг тий амьдраа сурчих юм бол олон жил та өөрийгөө тэжээх вэ гэдэг талаас нь бид нэр хандаж яалтчгүй нөгөө хаяа заримдаа бол хатуу байх хэрэгтэй. А тэгжээж энэ чинь нөгөө дараагийн үе маань өөртөө өөрөө бие даасан биднээс хамаарлалгүй юм болно. Тэгэхээр жишээлбэл одоо залуучууд гинт өнөөдөр ингээд ухаантай болчих зөвлөгөө бид нэр өгч чадахгүй. А чадахгүй шүү дээ. Тэгээ хэлэл ойлгохгүй шүү дээ тийм чинь 40 30 30 хүртсэн залуучууд нормалд зүйл шүү дээ. Тэгэхээр бид нэр өөртөө өөрийнхөө хүүхд буюу дараагийн үе те үеэл яг тэг сургаж хүмүүжлэх. Бие даасан байдал нь сургаж хүмүүжлэх хэрэгтэй. За баярлалаа. Саяны нөгөө нэг жишээ яриад байж та. Ахиндаа очиод ихчлээ очих нь гэсэн чинь тэрсэн өчтөр яг наадах шиг ярина л дээ. Эрүүл мэндийн тогтолцоо, Монголын эрүүл мэндийн тогтолцоо хөгжүүлэхээр төрлөө хүчтэй шаардж чадахгүй байгаа шалтгаан чинь бидний гэр бүлцэг цаа юм байна гэд. Яагад тэгвэл өвччүүл тэндээс өнгөрчдөг тийм. Тэгээд даатгалаас авах шаардахгүй. Яг жилт нэг хамаатайх нэг чинь нэг имлгийн совлогч юм имж байж таардаг. Тэгэхээр нөө өөрөө өөртөө гэр бүлтэй найз чинь яваад тогтолцоо байгаа зү тий. За нөгөө орон нутгад үзэж байгаа залууст урам зориг өгөх. Ер нь нийт залуус ч гэж хэлсэн нь аа гэдэг. Ер нь орон нутгаас их үздэг юм. Нийт залуус таахгүй. За би өөрөө нөгөө нэг юу англи дотроо явсан хിവэрээ байгаа. Залуучд төгслийн тухай хуулиар залуу нас гэдэг англиас арайч гарчааг байгаа болохоор нөгөө хилээ зөвлөө тахаар нэх юм алга. Яг бол би тэгэхэд дайнд хүрээгүй гэж өөрийгөө бодож байна. Гэхдээ
30 гараад би яг миний хувийн төгөх юм бол 30 гараад би карьерийнхаа замлыг гэх юм уу да өөрчилсөн байхгүй юу. Ер нь бол хувьч та ч гэсэн хийдэг. А гэхдээ 2 жилийн өмнөөс шүү номын юу л паблишинг руу тийм ном бичсэн, бичдэг ч юм уу эсвэл ном ирэх авч орчуулж байгаа ч юм уу тийм ном руу ороод ирсэн. Тэгээд энэ нь нөгөө цаг их авдаг ажил учраас хувьч асуудлаачаа бас хийхээ хийдэг мөрлө өмнөшгөө ихэ болцоо. А тэгээд ядхад төгөлдөр мэдэндээ ядхад нөгөө анхны орсон ном нь маш их зардал өндөртэй ном. Бидний миний хувьд бол зардал өндөртэй. А тэгтээ тэр үед яхав бодчихсон юм. Алдаад алдах юм надад нэг байхгүй юм байхгүй. Бидний Монголын залуучуудын дундад залуучууд ихэнх нь юм дампуурлаа гэхэд дампуураад байх ч юмгүй. Ямар хэцүү юм бэ? Тийм шүү дээ. Ямар чинь. Их дундад залуучууд ихэнх нь тийм нэг угаасаа байхгүй юм их алддаг байхгүй юу? Ийм болохоор тийм байхгүй. Тийм байхгүй нэг айн. Ам зурагч өөч хэрэггүй. Ялчих гашгүй тийм. Тэгээ тийм болохоо тэгсэн мөртлөө зал би нөгөө нэг бусад залууч тийм мөртлөө юунаас айгаад юу алтна гэж юу алтна гэж тийм. Яаг гэж ингээд айгаад дээ юм болоо гэж бас бодох болоод байгаа байхгүй юу? Тэрийгээ хэлэх гээд байна. А нөгөө тал нь 30 гараас солисон гэж байна шүү дээ. Тэгсэн чинь би 30 гараад карьераа сольж явах үедээ хүртэл үдийн насандаа үдийн 10 жил хувьд хийжээ тийм. 10 жил хувьд хийжээд 10 жил тгийж судалгаа хийжээд үдийн насанда дахиад шинээр эхлэх гэж шүү дээ. Гэт тэгсэн чинь хизээч тэгээд ингээд тэгээд анхны нууник хийсэн ном маань урам зоригийн түүх гэ 50 хүний түүхтэй ном учраас нэг хүн болгонд уулзч яваад тэндээсээ одоо би бодсож байгаа бодлоо ч юм уу одоо танарт хэлэх гээд байгаа юм олж шүү дээ. Тэд нар тэгсэн чинь хизээч угаасаа нэг өнгөрөөсөө хөвцөөр биш ирээдүйд өнгөрүүлэх хөвцөөгаа бат гэд тэгээ бодонгууд хүн чинь ятхнаа 30 40 жил 20 жил дутуу шүү дээ. Тэр чинь аяг урт хөвцөө байхгүй юу? Аа чи ч гоё юу гэж өнгөрөөсөн цаг хугацаа биш. Өнгөрүүлэх хугацаа. 30 жил би өнгөрсөн их. Гэхдээ миний туулах амьдрал чинь дахиад маань 30 40 жил. Энд чинь урт хөвцөө шүү дээ. Тэгээ энийг шийдэж байгаа мөчч одоо явж магадгүй мэдхгүй. Тэгэж хэлжсэн нэг дүр маань тэрийгэл би дамжуулж хэлээ. За. Тэгээ нэг хэлэхэд нөгөө 60 гарсан хүнээс асуусан гэж байгаа байхгүй юу? Та бол одоо ингээд амьдралд их туршлах хөдөлгөлчлөө. Буцаад 18 настай болох юм бол яаж амьдрах вэ гэсэн чинь би аль болох боломжоор алдаа гаргана. Би солиотой юм шиг амьдрна гэсэн гээ. Яагаад тэгж ийнэ гэсэн чинь хүн алдаа гаргаж ийж дараа нь алдаа гарахгүй болгодог. Тэгээд залуу хүн бол алдаа гаргасан дээр юу ч ичэд зоох хэрэггүй гэж байгаа байхгүй юу. Тэртээ тэргүй залуу хүмүүс алдаа гаргадаг. Тийм болохоор ерөөсөө алдаа гарахгүй бас ерөөс гарахаас айх хэрэггүй ээ залуучдаа тийм одоо өнгөрч шүү дээ шүү дээ тэгэл тийм тэд туслахгүй байх чинь би жишээ нь 10 жил яг ингээд улсад ажиллахдаа 4-5 газар ажилласан байхгүй тэгээд би өнөөдөр ингээд цалингүй болчихно яанаа гэж ерөөсө бодохгүйгээр ингээд зөрөгтэй явах хэрэгтэй юм байна тэгтээ тэргүй ингээд хүн өөрөө олон ажил хийж олон төрлийн ажил хийх тусмаа л туршлагачдгийг юм байна тийм одоо үлдсэн дараагийн 30 жилдээ үгдэх ч одоо миний одоо итгэвчтэй ажил хийдэг амьдралаа 30 жил байхад би бол нэг ажил хийгээд явна гэж өөрөө ч ихсэн бодохгүй байна. Энэ бол 5 жилийн циклэр ч юм уу өөрчлөлтөд явж дээ. Тэгэхээр тэрнээ ч ихсэн сэтгэл санаагаа бэлдээд байж ах хэвээр болов. Тэгэхээр алдаа хийхээс битгий санаа зовоорой залууч. Бас тоо ялж шүү. Яг ярих гэж байгаа юм ярьцлаа л да. Тавчхан тэгвэл тий. Алд дампуурхан байхгүй юм чи. Алд. Гү тэгтээ бас тийм юм биш. Энэ зал болохгүй. Зүгээр алд тий. Тэвэнийг тийм ээ. Өвдөг сөхөр босоод өвдлөө гүвөөд урагшаа хараад таллаа. Залуу хүн шүү дээ. Бид залуус. А дээрэс нь би нэг л юм хэлэх дуртай. Дүнс тач хэлдэг. Өөрчлөлтийг өөрөөс л хэлдэг шүү. Чиний өөрийн чинь аврагч бурхан чи өөрөө бас чамайг алдах ганц тайсан чи өөрөө. Чи өөрийгөө өөрчлөхийн тулд өөрөө өөртөө л тоол хэрэгтэй. Тэвч хэрэгтэй. Тэвчит цусны дараа бүх юм амархан болд. Залуу цаа. Баярлалаа. Амар гахалтай хариуллаа шүү дээ. За миний хувьд бол хүн болгонд боломж байгаа гэж харж байна. Залуу хүн болгонд боломж. Энэ нэг боломж авахд даагдахд нөгөө дараагийн боломж нэгддэг гэдэг шиг ард нь дандаа нэг боломж байж идэг учраас тэр боломжууд л цаг тухайн мөч бүрдэнд ашиглаж чаддаг л байх хэрэгтэй. Тэгжээч л үр дүнд хүрч. Одоо миний хувьд бол тэгэл анх сургууль төгсгөд хүмүүс үйлдвэрт өндөр цалинтай ажилд орж ирэхэд би эрдэм шилгээний ажилтан гэдэл ажилд орвол цалин бүр 3 дахин багч гэдэг юм ингээл
тийм ажилд орсон. Тэнд манай анхнаас орсон юм байхгүй ганцаархан тэгэл орж байсан. Тэнд чинь нөгөө цалингийн ялгаа айгүй өндөр байгаа учраас шантраад гарчий гэдэг юм бодол байжсэн боловч тэгээд бас нэг мэрэгчлээ сонирхолтой. Дээрээс нь бас багш нар айгүй итгэл найдвар хүлээлгээд ингээд бараг төгсөг багчих уу авцсан учраас тэр чигтээ гүрээ гэж хэлсэн. Тэрний үр дүнд бас гадагшаа тэтгэлэгтэй сургуульд тэнцээд явж явах шинэ. Тэр шалгалтанд тэнцгэнд бол 3 жил дараалж унаад тэгээд дараа нэг тэнцэж явах шинэ. Тэгээд жил болгон өгдөг ингээл нөгөө шантрахгүй өгөөд л ихлээр эхний жил унаал, дараагийн жил дахиж унаал, дараагийн жил унаал, дараагийн жил тэнцэж явах шинэ. Ингээд л ингэнгүүт эндээс тэнд өндөр цалин авахгүй байх авах байсан боломж хагтахад энд одоо тэгж баг цалинтай сураад явсны хүчинд сургуульд явж явах шинэ ч гэдэм юм. Ингээд нэг боломжийн оронд нөгөө нэг боломж бол байнг байж гэдэг юм аа гэж бодож. Дээрээс нь тэгэл оюутан болол очоод хэлний бэрхшээлтэй ингээд ажлын хичээл хийж байгаа ажил хийх чинь нөгөө хэл муутай хүмүүс ихлээл бартендер гэдэг тийм ажил цагийн ажил хийдэг. Тэнгүүд хэл сайжрахаар зөөгч бол дэвшээд авах цалингийн хэмжээ шинэ илүү болж их шинэ. Тэгэхээр тэр хүн өөрөө л хичээгэл өөртөө байгаа боломжоо сайжруулах юм бол тэр хэрэг дараагийн боломж ингээд илүү их ашиг тус авах боломж нь дахиад нэгдэж байна. Тийм учраас залуучууд өөртөө байгаа боломж бол бүрэн гүцэд ашиглах хэрэгтэй. Хүнд найдах хэрэггүй. Дээрээс нь одоо ийм боломжгүй байх гэж гутрах хэрэггүй. Өнөөдөр бүтдэг юм хэрэг маргааш бүтдэг. Тэгээд би сая тэр хан дээрх өгнүүдийг ингээд л хараал сууж юм даа. Яг л залуу хүн болгон өөртөө зориг болгоод мөрдгөрл бүхэл юмнуудыг л яг бидсэн. Спортоор хичээл, эрүүл хоол ид, илүү ажил, илүү гоё хүчтэй бай, илүү баяр баясгалантай бай, илүү их юм унш, тийм ингээд тийм хүнд байх ёстой, хэн байх нь ерөөсөө чухал юм аа. Хүн байх ёстой. Хүн байхын тулд чи хүний хийж чаддаг боломжтой бүх юмнуудыг л хий. Чи хэн байх нь ерөөсөө өнөөдөр хэн байх нь ерөөсөө мөн. Бид нар ч гэсэн яг л ойтон байсан. Яг л ингээд ажил хийдэг боломж хайдаг залуучууд байсан. Өнөөдөр бас тодорхой хэмжээний өөр өөрсдийнхөө төвчөнд ингээд өөр өөрсдийнхөө хэмжээгээр амжилтанд хүрээл явж байна. Тэгэхээр энэ чинь хэн байх чинь ерөөсөө өнөөдөр хэн байх чинь чухал биш. Хүн л бай. Хүний хийж чаддаг бүх юмнуудыг хийх боломж нь чамд байл гэж залуучууд. Тэгэл гой санаа олоод нэг гой санаа олоод биш шүү дээ басахгүй болох уу? Нэг гой санаа асуугаад олоод тэг ингээд хийчихвэл тэгэндээгээ бодоод тэнгүүд одоогийнхаа хийж байгаа юм шууд архиж чадхгүй та нар. Гэтэ тэр хийх юм нь бас маш гоё ч юм уу тий? Нийгэмд юм болох. Тэр хар хүмүүс байна да. Ер нь л амрах шүү дээ. Тий. Зоригтой л үү. Зоригтой хийж үзье гэсэн юм аа. Хийж үзэх. Одоо залуу байх даалдах юм арай баг байна. Өө залуу хүн гэхдээ бас нэг нэг хажуугаар нь этиктэй байх хэрэгтэй байхгүй юу? Байгууллагад ажиллаж байгаа бол байгууллагатаа заавал мэдэх ёстой. Хүн гомдож болохгүй. Ямар нэгэн байдлаар хүн гомдож болохгүй. Гарал дараагийнхаа ажлууд хандлаг зөв түүний өмнөд нэг баярын хэлжсэн шиг цалин гавал маргааш нь алгуулж болохгүй л байна. Сарын өмнөд юм, жилийн өмнөд юм. Эсвэл нэг том прожектор одоо тэр ажил дээр ажиллаж байгаа. За дараа зэрэгслэ би энийг 2 сар хагас хийж байгаа дуусгах чад би ингээ гараад ийм байна гэдэг ч юм уу тий. Эсвэл хамтарч байгаа нөгөө партнертай ч гэсэн хэлэх ёстой ч. За өгшөө ингээ би ингээ өөрөө хаа. Бизнесмен бол тэгээ за би ингээ ширээ зан ингээ чам цараа ингээ тарай. Асуулт нь юу вэ гэхээр нэг миний ойлгосноор бол нэг төрлийн одоо юу гэдгийг юм хийж байгаа тэрийгэ шал өөр юм хийж чадхгүй л гэж тий тэгж чадхгүй л гэж ашиг айдсын тухай яриад байна тий амархан шүү дээ. Ер нь тэгээ нөгөө амархан дөө ер нь та юу яалаа шүү дээ. Тий ер нь амархан та хэд манаас ингэ дайвар нэвтрүүлэг хийх гэдэг юм байна. Би ч зүйтэй өөр юм. Хардаа яриад ихсэн. Өөрөө ч нэг юм асуусан. Үгүй ээ л та. Баян гэж залуучтай яачлаа сайхан. Өлөн бай, олон бай авч тампуурахгүй гоё яв гэдэг нь урам зориг өглөө залуучтын тухай ярьлаа. Одоо нэг хөндөж явах ёстой нэг сэтгүр байх гэдэг нь уучлаарай. Би өөртөө чи өнөөдөр нэг нэг зочин танилцж байгаа. Энэ гурыг болохоо сайн мэдчих учраас. Миний одоо хамгийн мэдэх бас нэг сайн аауд нэг. Одоо энэ сүүлийн үед янз янзын юм сонсогдох боллоо. Сар тий. Тэгээ бас дээрэс нь яг нэг 2000 оноос хашгаа бас нэг ганц ээжүүд их олон болчих. За хариуцлахгүй амьдрах олон болсон бай. Та хэд мань бол одоо миний мэдхэд хамгийн сайн аав нар. Тэр аав байх гэдэг чи өөрөө бас их
одоо ингээ хилчүүлэх болохгүй л да. Амаргүй их хайшаа ер нь нөгөө үлгэр дүүрээ болж өөрөөсөө үр хөвгтө өндийлэгч байгаа учраас өөрийгөө чүл огоор одоо үр хөвгтө хөдлөө явдаг л байх ёстой шүү дээ тий. Тэр яг хөнгөн дорчхон та байх чинь ийм сайхан шүү тий. Тэгэхээр энэ үйлдэлийг одоо битэн лавшруулач. Тэгсэн ирнэл ингээл нөгөө хариуцлахгүй эцгийн тоо их болчиход байдаг. Тэж төрүүлс их юм боруу гэж байх уу? Би нөгөө залуучууд чинь дампуураад алдах юм байхгүй гэдэг. Дампуур хөрөө дампуурахгүй үр хөвгт хийж дампуураад байтал та. Тийм. Тэрийн дампуу нөхдөд зориулаад нэг хэд дуу үг хэлвэл ер нь бас өрөөлөх. За миний хувьч бол дөрөв хөвгт те. Тийм. Гурав хөвгтө те. Нэг хөвгтө. Ингээд л одоо яг хэцүүл байна л да одоо тэгэл яг амьдрал дээр ингээд маш олон хүүхдүүд ингээд хэцүү орчин нөхцөлд хэцүү тийм амьдрын дарамт шахалтанд ч гэдэг юм амьдрал тийм үемэрхүү сүлүүний сошиалор тий зөндөл одоо зөндөө юмнууд явж байна. Энийг ингээд сонс хүртэл айгүй хэцүү л байдаг л да одоо яг яах юм бол яаж энэ хүмүүс одоо ингээд хүүхдүүдээ одоо нэгэн тал төрүүлэл өөрсдийнх нь үр хүүхд гэдэг ингээд гарсан юм чинь тэр бол тэр чигрэл уг нь хариуцлага хүмүүсийн өмнө үүрэг хүлээж байгаа. Тэр одоо байхгүй байх байсан хүнийг одоо ингээд газар дээр авчир тавьчаад ингээд зовоод байна гэдэг ч юм уу. Айгүй боломж хэцүү биш. Тэгэхээр тэгж өөрөө хүсч авчирсан юм чи тэрнийхээ хариуцлагыг хүмүүс өөртөө хүлээх хэрэгтэй. Айгүй хариуцлагатай энэ амьдрал айгүй хариуцлагатай ханддаг одоо залуучууд мөн эхнээсээ ингээд юмд айгүй хариуцлагатай байж чаддаг л байх хэрэгтэй. Гэл аль дөрөөс биш би яриад байна. Өөртөө айгүй хариуцлагатай байх хэрэгтэй юм аа. Дээрэс нь одоо энэ тэн тохиолж байгаа одоо ийм янз бүрийн хүчрхийлэл асуудлуудыг энэ одоо миний чинийг гэхгүй хүмүүсийн одоо нэг оролцоо мэдээлэл чинийг гэхгүй тийм мэдээлэл энэ айлын асуудал гэхгүй тийм эремийн хоёр нь илжигүүж орвол гэл ингээ хүний юм гэдэг дандаа манайхан хайдаг тэнд айлын асуудал биш тэнд өөр нэг хүүхэд маш хэцүү урчин нөхцөлд байгаа юм чинь тэр лөө бас оролцдог мэдээлдэг тийм ийм бие биенийхээ юмд бас анхаарал халамж тавьдаг тийм байгаас л гэж. За миний хувьд бол одоо юу гэх юм бэ? Энэ хүүхэд бол таны тол. Та хүүхдээ ямар байсан бэ? Та өөрөө тийм л байна. Энэ нийгэмд гарч байгаа энэ муу муухай юм нь тийм иймий гарахгүй тулд та өөрөө ямар хүн хүүхдээ ямар хүн байлгамаар байна? Болгомоор байна. Та өөрөө тийм л за хүн зүйд өдр бол яг үнийг хэлээд бас үнэхээр бас хэлэх юм одоо сүүлийн маш хүнд хүнд юм байна сонсогдоод ингээл юм мэдээч нөгөө тэ үр эмтэрч зүрх зүсэгдэж юм тийм мэдээ сонсогдоолно муухай байна хэцүү бол биш тэ хэцүү байна гэхдээ хамгийн гол муухай байна залууч удаа архан бол ялангуяа нэг ахын хэрэгтэлд би өөрөө арх амцдаг. Тэгээд хүүхэд бол таны тол шүү. Ямар хүн өсгмөр бол ямар хүүхэдтэй баймаар вэ? Та өөрөө тийм бай. Тэхийн сайн байхыг хичээгээрэй. Хин ч юм бол ер нь нэг юм лайфтайм коуч болохоор л юм байна шүү. За таны хувьд ерөнхийдөө яхав сайн энэ хүүхэдтэй асуудал дээр. Яг нөгөө аавд тандаад асуусан. Би гэхдээ аавтай хүн. Хүүхдтэй хүн бас хүүхдтэй хүн тий. Тэгээд миний амьдралын туршлага гэхээр хүүхдтэй хавьд эцэг их хайр өгөхөөс гадна нэг юм ийг л таниулдаг юм шиг санагддаг надад. Бүхэл бүтэн амьдралд хүнд оо эрэгтэй хүнд, эмэгтэй хүнд хүнд итгэж найдах, амьдралын сайханд итгэж найдах тийм нэг цаавын цаанаа байдаг тэр ихтгэл бий болгохдаг. Хамгийн цаа чухал нь миний бодлоор би болохоор гендер ирэх эмэгтэйчүүдийн ирэхээр ажилтдаг хүн бас холбогдох судалгаануудыг хийдэг одоо нийгэм дээр ингэдэг швэ одоо ингээл хэцүү хэрэгтэй холбоотой хүүсийн дан шиг юм болоод байна швэ хоёр хүүс хоорондоо сууштар бол байлдах нэ тийм эн чинь хүүсийн дан асуудал биш эрчүүд нөгөө хойд үүд сүрсэн эцгүүдээ үлдээд байгаа нь үнэн гэхдээ тэр хэрэгтэн гэж юм уу эрчүүдийг тэгэж оо буруутгахснаараа тэг шийтгэх гэдэг юм уу
эсвэл нэмэгтэй гişүүд хийсэнгүү гиснэрээ шийдэгдэх гээд байгаа юм уу? Нэмэгтэй гişүүдийн ганц өөрөг юм уу гэд явна штэ. А гэхдээ хамгийн гол юм нь миний хэлэх гээд байгаа юм. Би аавтай хүн, би хэдийгээр гендерийн талаар ажилладаг болохоор хүмүүс нэг ирчүүдийн үзе ят юм шиг ойлгоод идэг. А гэтэл үгүй. Манад тэгж ойлгогддог. Ойлгоод идэг, харагдаад идэг гэхээс илүү. А гэтэл би бол ажилтан мөртлөө тийм биш. Би одоо аавараа төсөөлж одоо надад одоо үзе ятдаг дургуулдаг хувьсхлын ямар ч ирхүн нэг ч ирхүн байдаггүй. Тэр нь яасан юм? Угаасаа би амьдралд 18 настай хөл тавьж орохдоо ирчүүдийн хүний сайн сайханд үрүүлж итгэдэг байсан. Энэ юунтай холбоотой, аавтай холбоотой, хажуу тийм ирхтэн юм байж чинь. Тэгээд нэг ирчүүдээс одоо гондож өсрөөд тахаар тийм муухай дурсамж байхгүй. Тэгэхээр энэ ингэж жишээгээ хилээд байгаа шалтгаан аав нь аав бол эмэгтэй хүүхдээ ирхтэн хүүхдтэй бүхэл бүтэн ирхтэн хүнийг бүхэл бүтэн энэ хүн төрөлхний 50% ба 51% байгаа одоо бүхэл бүтэн ирх үсийг хүүс цаад эмэгтэй хүн чи итгэх итгэлийг цаагийн цаанаа бий болгоод байгаа учраас зэрэг жоохон бодмоор л санагддаг өргөн утгаар нь шүү дээ. А жижиг утгаараа нь жижиг гэдэг ан кейсийн хувьд хэлж байгаа да. А тэр жижиг 1-1-1-2 кейс чинь би ингэж нэг айхтар ингэж явснараа бас шидэгдэхгүй байх юм. Дустаа өөр хойдон цаг ярах сэдв байх те. Тэгэхээр энэ хүндээ ингээд өндөршлээ. Ингээ болохоор тийм. За миний хувьд бол ингэж боддог л да. Би насан өөд болоод дөнгөрөө төгөхөд миний хүүхдүүд юу үлдэх вэ? Тэ? Одоо эд хөрөнгө мөнгө төрөө үлдэх юм бол тэр чинь нэг өдрийн дотор ч дуусч болно тэ. Жилийн дотор байхгүй болчихно. Үлдэх юм бол ерөөсөө л нэр хүнд нэрл үлдэн шүү дээ. Нэрл үлдэнэ. Тэгэхээр өнөөдөр би хүмүүстэй яаж харьцаж чинь хүнд яаж би яаж би хүн зовоож юм тэ бусдыг та зовоож ийн удлаа ярьж ийн энэ бүхэн чинь буцаагаад миний хүүхдэр ирнэ. Би хүнтэй яаж харьцсан? Тэр хүмүүс манай хүүхдэд тэгж харьцсан. Бас хитүү үн цөм. Тэгэхээр одоо юу гэдэг чинь жишээлбэл хэд хэд удаа ч юм уу одоо би яг хүнд авг нэр хэлсэн. Өө чи чинь тэрний хүүхд байсан юм уу? Вообще тэрний хүүхд юм уу? Тэ. Өө өстө нэр цаа юм шүү. Гэдэг тохиолдол гардаг ч юм уу, тэ. Тэгэхээр хүмүүс ерөөсөө эн чинь үүлийн хөр үүлийн үр гэдэг чинь ерөөсөө л үүлийнх нь үр хөвгдөр нэрнэ л гэсэн үг. Тэгэхээр би өнөөдөр зөв амьдрах хэвээр, би хүнд бодлоо ярьж болохгүй, би эр хүндээ цэвэр байлгаж явах хэвээр, эхийг бүтээх хэвээр. Энэ бол намайг хүчирсэн хүн юм байхгүй гэсэн хөвгдөр мэн л ирнэ. Одоо энэ төгөлтийн хөвгдөр нь хүмүүс яаж хүлээж авах вэ гэдэг чинь өнөөдөр та хүнд яаж хандж чинь тэргээр хөвгдөртэй ч л гэж харсан гэсэн. Тэгэхээр нэрээ цэвэр байлгах хэвээр. Нэг л үлдэж болно шүү дээ. Энэ бол өөрийнхөө л нэр үлд. Одоо ингэ таа бүхэнтэй ингэж ярилцаад байх тусам ярилцсан байл байл та сайн чинь дайвар нэвтрүүлэг хүртэл хийх гэдэг чинь та нар одоо манай нэвтрүүлэгч нэг нэг эхэлх гэж нэг юм болж байгаа ингээд төгсөх цаг нь болчлоо. Та бүхэнтэй одоо баярлалаа. Тэгээд нийт үзэгчтэй яг та бүхнийхээ одоо ярилцсан дээр багцлаад өндөрлөе. За ингээд үзэгчтэй өнөөдөр оролцсон оролцогчдын маань амьдрал за эндээс урам зориг авч дөрөвний хэлдэг шиг өнгөрсөн цагтыг бодож шаналх биш эрэх цагуудаа бодож төлөвлөж хамгийн одоо зоримог зөв ирэг тэ эхлэгцээгээ эрсдэл бүхнээс айлхгүйгээр залуу насан дээр зөв хөгжиж бусдаас шилдэг бусдаас хүндлэг байгаараа гэж хэлмээр байна. За маш амаргүй зүйлийн тухай ярьж нэвтрүүлгээ төгсгөх чинь. За энэ 7 өдрийн мигмагарик бол миний хувьд бол Монголын одоо маш олон хүмүүсийн сэтгэл зүрхийг одоо уурсан айхтар хэрэг гарлаа. За 9 настай хүүхэд хойд цэцгийн гарт эрсдсэн тийм муухай мэдээг авсан. Тэгээд бид нар мэдээж хэвлэнэтлэх хэлх хэрэгчлүүнийхөө үүднээс маш олон үзэгчдэд телевизээр ингээд нэвтрүүлгээр уулздаг учраас манай нэвтрүүлгийн баг болон энэ сууж байгаа оролцогчд за миний өөрөө одоо хараалттай гэдэг нийгмийн арчил Монголын залуучдын холбооны мянган мянган гишүүд эмжигчд ийм муухай зүйлтэй бол хатуу байр суурьтай ханднаа. Монголын бүх хүүхдүүд жаргалтай байгаасаа хүүхэд болгон иймэрхүү байдлаар битгий эндээсээ тэгээд нэг л чиний үр хөвгт учраас өөрийнхөө үр хөвгтийг хамгийн сайхнаар хайрлаж хамгийн сайхан дурсамжийг үлдээгээрэй. Хүчрхийлээс хүчрхийлэл бий болно. Тэм учраас юу гэмэр чи зүгээр л хүн байгаарэ. Хөвгт болгон жаргалтай болтгоо гэж нэвтрүүлээд өгсгөө. Баярлалаа.
ямар ойч юм бэ? Хар багын хачин сайхан бичгтэй байлаа шүү дээ. Үсэг таагүй бүр гой цэвэрхэн бичиг сурахад багчуд бидний туслана. Хурамч дэвтэр худалдан авахаас сэргийлж манай албан ёсны цэгүүдээс авна уу? Оюуны өмчөөр хамгаалагдав. Айлгэр албан байгууллага аюулгүй байдлаа бидэнд даатгах. Салбартай мандалэг Стивен Фалкон Дрэд компани бүх төрлийн хяналтын камерыг худалдаа. Цөөрлөлөс, домфон болон гад худалгаан төхөөлөл, телефон, дотор холбоо, засвар, заавар зөвлөгөө танд өгөн камерын бүндэр төвшөнд хурдан шуурхай хийж гүйцэтгэж байна. Хаа дадаг бүт хурж үйлчлээ. Манай хаяг камер данд төв. Холбоо арга утас 9147489 952-5354. Төлөвлөе, төсөвлөе, бүртгэе, дүгнэе. Ирээдүгээ төлөвснөрөө бүтээх хүн бүхэнд зориулна. Өрхийн төсвийн дэвтэр Билгүн Лайнер. Мутууга гүцсэхэрэр хүн бүрт дуусгаагүй ажил байдаг. Та мэрэгжлийн зэрэгэ ахиулж, ажлынхаа хажуугаар суралцахаар бол дутууга гүцээхэрээр бид зөвхөн бэм гарагт хичээлж, завгүй оюутнуудад ч боломж олгодог. Стартапаа эхлүүлэхээр хүмүүрт өөрийн бизнестэй болох туйлын хүсэл байдаг. Гэвч хүмүүсийн өртөө 12% нь бодсноо эхлүүлж, 1% амжилтанд хүрдэг. Өөрийн бизнесээ эхлүүлэхээр Royal өөрийн инкубатор төв хамтын офстай цорын ганц сургууль. Магистрийн хөтөлбөрийн бүртгэл эхэллээ. Royal Academy. Эцэг гой хоолыйлэ, миний охин нааш асуу, авига бас тодара, амстай холоо эдэцгээ. Чагалтай гэр бүл, лока та шоу. Лока та эчу. Бүрийн малчны хотноос ертөнцийн дэвжэн гаргасан ерхөг найгсан талаас ёсон гарагт хүргсэн багш та хөөхд шүгсэн их хөргөөний эзэн юм багш та хүсэл дэлгэлсэн ирээдүйн замын эхэн юм. Дэлхийн багш нарын 26, Монголын багш нарын 54 дахь өдрийг тохиолдуулан багш танд баярлалаа. Хүндэтгэлийн төлөлтийг анх удаа зохион байгуулж байна. Тоглолтонд Монгол улсын гавьяжуулагч Зоны Манлай эстрадын дуучин Саран Туя, Монгол улсын солид тэргүүний ажилтан Дэлгэр Мөрөн, дуучин Гантого, Наги, Наки, Асанбуй, Батвол, Овертюра, Мотив, Тейков, Брадерс, Гагбай хамтлагууд тус тус оролцоно. Тоглолт Юби Палсын концертын их танхим 2020 оны 10-р сарын 4-ний өдрийн 19 цагт болно. Энэ үеийн хүмүүст ажиллах цэргийн шинэ арга барил бий. Дэд эхлүүлэх бол. Захиас. Орон сайхны кино. 8-р сарын 25-наас бүх IFI TV-гээр. Дэлхийн салбраас 128 гигабайтын флаш дискээ 20,000 төгрөгөөр аваад кино сантай болоорой. Дэлхий.